Oh, yine dostlar diye oy. Kansar O kadar bir yer hapsal ya hapsal. Yok yok. Yok yok hayır üstüne geçecek. Etmet etmet. Энэ бичлэг BOP суртта PP-с гэтэ ганцаараа биш зөөж айлт хоёр нэг боглоод биш суртта PP-с юм. Тэгээд ер нь хэн нь ялахыг одоо мэдмээр байвал бичлэг дууслаа дээрээ за тэгээд манай тус сууг лайк бол subscribe дараарай. За hi guys за тэгээд өнөөдөр хэдүүллээ. Minecraft тоглоом за тэгээд Дахиад Minecraft тоглолтын за тэгээд өнөөдөр гэтээ энгийн нэг Minecraft тоглохгүй өнөөдөр хэвлээ. OP Sword гэж та нар мэдэх байх гэж хэлээ. PP энэ чиш. Би өөрөө ер нь баран бүтэхтэлтэй өнөх тоххой. За тэгээд шүүс. Юугаа л гэтээ тэгээд амар сайн. Амар сайн. Тэг ёо яна би нэг сайн биш шүү дээ. Гэтэл би тэг одоохонд марч хоо гэдэг. Skywars-ын дээр ер нь бол тий ялхтаа сайн. Би сервер нэг тоглоддоггүй ш зүгээр л ингээм Minecraft. Хаяада нэг Brooklyn server гээд нэг сервер өгдөг тий. Аа тий. Тийшэл орж хаяада. Чамд Xbox account байдаг юм уу? Байдаг биз тий би алдчихлуу яалаа мэдэхгүй. Хайцсан ч үгүй. Сервер нэг үүсэх үү? Нэр өөрийн хувьд нэг бодоо. За зөө за чи үй чи хайрын дээр нь дарчих. Айрын дээр. Тэгээд. Тэгээд би нөгөө нэг контрол амьдлаас сайн юм чинь. Опсорд гэж хэлдэг юм уу? Опсорд гэж хэлдэг юм уу чиг шиг. Опсорд. Аа, оф ла. Опсорд л. Мэд тата чилээ өвчтэй байсан гэдэг. За, айрын дээр дарах цаг ирлээ. За, одоо шууд тэр офсорд. Аа, яа, айрын дээр. Офсорд. Хамаа бааны ёо. За секунд явна одоо ингээд. Оо за тэгэл алдчихсан. Би тамаг жадахгүй. Та хоёр нэг баг. Open Sword-ийн эсрэг одоо нэг эсрэг хоёр л гэсэн үгтэй ергээд бол. Хоёр. Хоол өгдөш өө. Хоол өгдөш үглээ. За одоо яг одоо хоол авахгүй шүү дээ. Одоо үг нэг нэг. Энэ хак нэн, хак нэн. Оо Open Sword цаалга бай. Тэр Open Sword. Тэр хоёул хамт явъя гĩш. Хоёлоо. Гэхдээ наа чи амар баг. Эх, би зүгээр ганц ялд үзээгүй. Өрөдөр. Оо, ёо, ёо. Аа, бүгд хүнд болсон байх юм. Оо, юу апсид юм бэ? Үх. Чтарэ. Үгүй үхчих бие зүгтлээ. Үхчих чиг шиг. Аа, мэр. Яа, нуу нэг хинэ, локти туслана. За очлоо очлоо. Хаан алив би. Аа! Өдрө. Хүн яваа да. О хэчч ба. Бас лав тавьж ийнэ. Оо! Nice try. So, you want some boo? Ёо, энэ ямар муухайгаар. Харчихдаг шүү. Оо. Оо. Ой, ой, юу болдгоон бэ? Бано? Бен бен. Маамаа. Йоо, ямар амар юм бэ? Яа, би нэг сэнси муу байна. Сэнси. Нэг сэнэн байна. Оо, юу болоод байна? Jitter attack. Jitter bir çiçek. Ye. O hakkıdan. Jitter hakkı. Açtın şu. Can. Zoktar. Kolda uket kanadı ne iş. Оо, юугаа осруу орчихвтаа.
Чи миний команд орсон гэдгийг мэдэж байна уу? Oh my god. Задан гол. Задан нар юу вэ да? Задан гол дор мэдсэн. За гол дор нараа бүгд. Тоо хоёр шүү дээ. Тоо хоёр diamond ав. Би air ав. Өгтөг ач арай. Тэгээд гол задан да. Энд яа дэмэж муутай шүү дээ сүхчин. Тэгэл тоо миний шин дэмэж муутай. А тайн гарвч тавьчих. Түүн өпийн алтыг ав бит хоёр айгаа нэг үү ямар санаа юм. За тэгээ. Тэгээ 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 гш. Май. За. Тэгээ. Май. Айр тав. За. За одоо энэ хоёр сүмэй жоохон бус тат. Хоёр носыг жоохон дэс хат. Аа энд ганц цугыг амархан ялна уу тий. Тий ид штэ ид энэ бол зүгээр. Нос мото. Гүмн гүмн. Гэтэ энэ бол би өөртөө олон удаа ял хийсмэртэй. А биш байгаа. Тий. Өпи бит хоёр уг зөндөө үзлээ л дээ. Тэгтээ би ганц ял гэдэггүй өөхийн цаг заагаагүй. Энд чи хайр ус ортой биш үү? Хакер. Энд чи хакер. Хоёул даймонд тэгвэл наад хаал тэгвэл чатаад бол өөх. Өөх мохон. Энэ хакер ингэ даван дээр үзлээ. Энд юм бэ? Танихгүй нэг балаг хуур. Энд нэг хүн хөдөөгөө нэг зайлуул да. Ай тоо. Чиг чиг. Ай тоо. Уин айр амтаа болчихсон. Ягтай л. Золгоос битгий юм уу? Чи дүр амт те. Үдэмэл. Үй лаван дээр зүв зүгээр байна. 100% хак шүү. Аа тэгээд. Үй нот. Нот апплиг гэх юм л шүү дээ. Нот апплиг гэх юм бол fire system гэдэг. О батал бит нэг метр чи. Яваа амар юм би. Ята би тоёл яаж чи би чамд нэг юм асуусан. Оо. Би айра амла. Оо чиш. Ай поло. Тэс голд голд голд. Ай наахгүй. Голд амла. Барахгүйга мэдтөө яваа штэ. За чи тайм энэ дэр давсан уу? За за. Авца. Зүт авлах. Зүт ялл. Эний хакра. Яг юм аа. Бичлэг үдж байгаа хүмүүс аа бол одоо ханаа цусч байгаа. Өпи бол хакер. Өпийн бичлэгийг үдчихэ бол сабскрайбын буцаад жан болго. Би зөндөө болох гэж би сусчихлээ. Би юу ч үгүй шээ. Яа тийм үү? О найс найс найс. Хакер. Хакер юу? За я анаад юм бацаана. Айл хоёулаа шээ. Тийм нэг юм ялгаагүй юм ялгаатай юм. Тэгэхээр чи гол тасны ямар ч ашиггүй болчихлоо шнаа чи. Зүгээр аавны хоёр. Тэр дараа дараа байгаа шүү дээ. Тэ чи сэлэмтэй юм биш чиг. Тэгэхээр бид хоёроос амар болчихсон шүү дээ. За хоёроо бичим. Гад хэлэн шилдэхгүй шүү дээ. Аармаа шилдэж шүү дээ. Ер нь ер нь. Оо ирээд ирээд дуслаа дээ ой. Төөрэй ганцаар ороод энэ. Уга хоёр бие гацсаа ясаач яа гоо яа хоёр ирсэн нэг л чи аднаад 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 итгэе яа муу хүн нэг юм нухат яа нухат яа юу биш Үхлээ штэ яг үхлээ тэр. Яг үхлээ тэр их үү? Тэр үхлээ тэр. Яа. Let's go. Оо, энэ хамгийн том. Хак хак хак. Гүүд хактай мэн.
Kışkırttı kak. Би өнөөд нэг файл бүгдөө Facebook гээд кино үзсэн баггүй юу? Тэгээд энэ дээр нөгөө мэдтмаа гээд охин байдаг шүү дээ. Тэр охин тоглож байна. Вау. Вау гинэ. Йоо, тэгээд чимээд хөөхдөө одоо мэдтмаа гэдэг юм таахгүй. Энэ худалч яахгүй. Монгол тоглолт. Чи юу энэ юу ямар хакч тогтөл юу? Доош Ата наач нь хутдах гин үү? Оо юу? Йоо, баярлаа. Надад нэг нь сая лайк явууллаа. Тэгээд би одоо хүмүүс чат хийх боломжтой боллоо. Оо shit. Хай. Юу балай юм чи? OP. Socks. Тэгээд уучлаарай. Заа, тоглож гин. Яах цаад нь бүхтээ одоо Описод энэ нэми онгодох хөөхт. Батта тоглох. Онгоо. Сүгэй. Йоо, яар хотолч юм бэ одоо? Би сүгэй ажилладах уу? Уга тий уу. Сүгэй ажилладах уу? Бар тэнийг. Бүгэн тий хоёр жоо суугаа. Гэтэ би зоозоо ялтаа сарай дээр байх хэвээр байна. Хотлоос яваа. Тоглосон шүү. Уг би их өвөө тэнийг их тогсон бэ. Би шүү. Би сүлд аймар гэж. Би сүлд аймар баг алгачихсан. Тэгвэл өвөө чамаас нөлөө. Нөлөө өсөө байга татдаг. Тэгээд байн манай ихэнчлүүд бол 8 цагийн 10 цагийн үед гэлдээ ирээд тэгээд өөрийнхөө ихэнчлүүд бол 4 цагийн үед гэлдээ ирдэг. Хим мэдхийн зүйл наа. Та би одоо юу авах вэ? Одоо би даймонд авчихсан. Бүгдээрээ даймонд авчих. За бүгдээрээ даймонд авчих. Маа. Үгүй эхний даймонд авахгүй. Авчих. А эхний даймонд ава. Эхний даймонд ав. Хоёулаа аяа ав. Ямар санаа байна? За тэгээ. Ингээд хоёр айрон голд хоёр авчих. Хамт авахаар гэж хэлсэн. А май год. Чи бамбаг юм биш үү? За намайг дарах хүн байна уу? Би орлоо. Бамбаг болох юм бас хэцүү маа. Би бамбаг бол маш тийш өөрийн хакер болохоо. Аа би тэр зэрвэл хийхтэй бай. Бамбаг болохоор би тэр зэрвэл хийхтэй өөрийн хакер болохоо дандаа хактаж надаа юм авчихсан. Би бол бамбаг нэггүй. Испанис хийдлээ. Бүр 1000 надаа өгч. Шарфнес цавдмыг яаж өгөх юм? Опин канаалчдаг хүүхдэд хэлчихв би чагаад гэж. Майнкрафтыг босоо. Майнкрафтыг зохиосон үнд нь хактай байна гэж хэл. Би ягаад опи сурт өөрхөн төрчихсэн бэ? Холдорой ийм бүр зоцолт бүр шатчихдаг шажууд бүр үдэндээ шатдаг ш. Надад хилэн байхгүй бас айтан залахгүй тавцаана. Харзаа хамаагүй. Ийм үү шатдаг би гацчихлаа. Юмуги мэ? Ади энэ бэлт тэр мөч. За би эртээ бэлэн биш байх гэсэн аа. Өөрийн шууд анхны үхэл. Үй наймар л. Ой ой. Тэний чинь. Гайс наймар лактад. Өөрийн шууд нөгөө нэг тэний пэн гэж байхгүй дрэми. Гэтэ дрэмиг нөгөө нэг дрэм чиг өөрө бол чаддгүй. Нэг асуудал. Ама дэмж бах амин авчлаа цаашаа. Би ямар муухай байлгыг сурчваа. Чи бүр амар лангалцсан аа. Одоо би пикэкстэй гэсэн алнаа наатаа. Хөөе, хоёул одоо юу пикэкс гэж бүр. Би та нарыг
Ой, хойлох олон хамт олон хийх юм уу? Чи ганцаараа ороод өхөд идэв штэ багалаад. Би багалаад. Би голн хамаг. Ой, над хакмен, хакмен. Олон онгоцлохгүй голн. Нөө хоёр. Тогуда. Нөө онгоцдаг хүүхдтэй энэ голн нөө нэг онгоцдаг хүүхд гэдгээд алдчихсан. Ой гоо пинг дээр нөө ой амар гацж ийн ой маа маа миний найз гацсан ой миний нөө биш ой наа битэлэр ой гацаад ин ой бачаар гацаад ин штэ энэ ч ой наагаа гаштац дэс минэ хоо үгүй ухсан бол таа тавэ зүгтаад ч ёо ёо минэ А тоо и баймда. Би гол авлаа. Гол авахгүй. Адан уу бичлэг босглаа шүү. Ол винт бичлэг зүгээр тэр зүгээр хитлэг болчихлоо тэхүү. За манай хам ишараа. Вэж үгүй хамтдаа юу ишараа. Тэнгүүтээ бит хоёр зүгээр айрон авчих тэхүү. Тэгээ та ямар санаа. Алтыг авахлаа. Надад тэгвэл штэ та чэстбит зүгөөд юу өгч? Сэлэм өгч. Я хоол, я хоол болоо. За сэлэм өгөхгүй хоол л өгөө. Тэгин тэгэл. Хоол л өгөө. Хоолны сүрүүч өгөхгүй. Юу яриад байгаа юм бэ? Би яаж ахих вэ? Угаа яах вэ? Сэлэм өгч ёо. Нэг. За нэг модон сэлэм. Нэг сэлэм өгч. Надад сэлэм өгөхгүй. Яг мэний фо. Yeah boy.